Хасаг халуун тулгын омог дөрвөн тотгон дээр, хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр, хатан сэлэнгээчийн одод очих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичинэ би. Нүүдэлчин монголчуудын нэгэн том баяр бол өвлийг өнтэй давсны энх мэндийн баяр буюу цагаан сарын баяраар буузыг түлхүү иддэг заншилтай. За, Арангай Урангаа хоёр бол ер нь бас олон удаа. За, хуушураа идрээ. 1927 онд Давна давна. Яа! Би хэлээ байсан хойш давнаа гэж хэлээд байгаа. Монголчууд маш олон хоолны соёлтой. Тэр дундаа үндэснийхээ их баяр наадмаар хуушураа идэж заяссан. Эрх чөлөөний зарлиг ардын үндсэн хуулин дээр, эх хэл соёлынхон ад биш баян сан дээр, эх нутгийн шорооны амиар солих ширхэг дээр. Миний амьдралын хамгийн сайхан мөч бол өрх тусгаарлаж гэр бүл зохиосон анхны өдрөө гэргий минь надад битүү шөл хийж өгч байсан. Эзэн сууж жаргасан их заяагаан сүсэглэж, эх орон таныхаа ирээдүйн таалалд нийцүүлж, эрдэнэсийн далайгаа шүртсэн итгэлийн совд үгсээр эрх жаргалаан баталсан иргэн бүхний гараар тусгаар тогтнол чамайг тунхаглан бичинэ би. Энэ утгаараа ч энх сайхан миний гэр бүл Монгол улсаа тусгаар тогтнуулж, анхны үндсэн хуулиа батлаж, бүгд найрамдах улсаа тунхагласны баяраар олон төрлийн битүү шөлийг тусгайлан идэж заншсан. Бүгд найрамдах улсаа тунхагласан баярын зоог битүү шөл.